НТV-ийн мэдээ үргэлжлүүлж байна. Орхон аймгийн эдийн засгийн өсөлт сүүлийн 10 жилийн дунджаар 11.4% байна. Аж үйлдвэрийн салбар нь эдийн засгийн гол салбар болсон Орхон аймаг 2025 онд гэхэд 5.3 их найт төгрөгийн бүтээгдэхүүн үйлдвэрлэжээ. Харин 50 жилийн түүхтэй Эрдэнэт хотод суур болсон инженерийн шугам сүлжээ. Цахилгаан эрчим хүчний асуудал жилээс жилд асуудал болж иргэдийн амьдралын чанарт нөлөөлөх үзсэн хэмжээнд хүрэхэд ойрхон байна. За аймгийн удирдлагууд ч энэ асуудлыг шийдэх чиглэлд анхаарч эхэлжээ. Эрдэнэт хотын хэмжээнд 2025 онд даваад дэд станцыг биедан барьж ажилтад оруулжээ. Ингэснээр гэр хорооллын 70 орчим хувийг хангадаг хороолол дэд станцын хэд ачааллыг бууруулж цахилгаан эрчим хүч тасалдах эрсдэлгүй болгосон байна. За энэ жилийн хувьд Булгат дэд станцаас Оюут дэд станц хүртэлх цахилгаан дамжуулах агаарын шугамыг барих ажил бүрэн дуусч цахилгаан эрчим хүчээр айл олон аж ахуйн нэгж байгууллагуудын хэмжээнд хотын хэмжээнд цахилгаан хангамж сайжирна гэж үзэж байна. За энэ жилийн үед бол дэсийн үннийг Эрдэнэт үйлдвэр нэг 10,000 орчмоор тооцоолсон байна. Одоо бол нэг 12,500 та байна тийм учраас бид бүгдийн аж ахуйн нэгж орлогын дотор бол нэмэгдэх байх гэж бодож байгаа. Дээрээс нь багш эмчтний цалин нэмэгдэж одоо 5 сарын 1-ээс одоо нэг цалинтай болоо гэсэн тэргүүн маань хэлсэн. Энэтэй холбоотойгоор аж ахуйн хүн амын орлогын дотор манаас тодорхой хуваар бол биелээд 100-аас дээш явж байгаа гэж. Хэмжлэлийн маань одоо гарц багасж байгаа ч гэсэн за үйлдвэрийн технологи бол сайжруулснаар бол энийг нөхөө явж байгаа гэдэг Эрдэнэт үйлдвэрийн хамаас тодорхой мэдээлэл өгдөг. Тийм учраас ямарсан аймгийн хувьд бол Эрдэнэт үйлдвэртэйгээ нэлээдгүй одоо хамтын ажиллагаа өргөн одоо ажилтдаг. Улсдаа хөгжил олон төсвөөр тэргүүлдэг Эрдэнэт хотын 50 жилийн энэ оны 7 дугаар сард тохино. Ойгоо ухтаад ногоон байгууламжаас эхлээд олон ажилд анхааран ажиллаж байна. Бид 50 жил 50 бүтээн байгуулалт хөгжил үйлчилгээ, 50 жил 50,000 мод, 50 жил 50 одоо соёл урлаг эвент, 50 жил 50 бахархалт гэдэг юм үндсэн юм концепцийн хүрээнд бол ажиллагаа явуулж байна. За 50 жил 50 бүтээн байгуулалтын ажлын хүрээнд бид Эрдэнэт хотынхаа агт замыг сайжруулах, дэд бүтцийг нэмэгдүүлэх, Эрдэнэтийн одоо цэнгэлдэх хүрээлэн буюу наадмынхаа талбай гэж бүрэн шинжлэх, тогтчуулах, Эрдэнэт хотын одоо дурсгалт газрууд бурхан багшийн сэрэг дүүрч гэдэг юм томоохон ажлуудыг бол хийгээд эхлээд зарим ажлууд маань бол ихнээсээ ашиглалтанд ороод явж байна. Орхон аймгийн боловсролын салбарын хүртээмжийг нэмэгдүүлэх чиглэлээр 2026 оны улсын төсөвт Говьл, Харшаанд багийн сургууль, 16 дугаар сургуулийн спорт заалны барилга, 960 хүүхдийн сургууль, 150 хүүхдийн цэцэрлэг зэрэг ажлыг эхлүүлжээ. За орон нутгийн төсвөөр боловсролын салбарт хийх хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлж, улс олон орон нутгийн төсвийн 48.8 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийх юм байна. За сургууль цэцэрлэгийн барилгаас гадна хүүхдийн аюулгүй зорчих боломжийг хангаж сургуулийн автобус худалдан авах, цэцэрлэгийн ангийн 8907 хүүхдийн эрүүл мэндийг анхаарч бүх цэцэрлэгт аяатаагүй угаагч худалдан авах зэрэг ажлууд багтжээ.